Hi. Hi. За одоо За, чи яри. За, одоо энэ бичлэгт болохоор бид нар бие биенээсээ болоод олон асуулт бэлдсэн байгаа. Тэрийг Индрад өгсөн. Тэгээ Индра бид хоёроос одоо асуулт асуусан. Тэгээд цаасан дээр бичээд өөр өөрсдийнхөө хариу бичээд, тэгээд яг хариу нь ингээд нэг таарах юм бол оноо авна. Тэгээд хэдэн оноо авах вэ? Нийт хэдэн асуулт байгаа вэ? Нийт 14. 14 асуулт байгаа. Тэгээд бие биенийхээ тухай гэсэн. Тэр сая үзэж байгаа илүү ийм тоглоом зөндөө идэг шүү. За. За, Индра. Биенийхээ хариултыг харахгүй шүү дээ. За, асуугаарай. Тэгээ тааруулах гээд харна шүү дээ. Биш ээ, биш, бичихдээ ингээд буулж. Бичихдээ бол харж болохгүй тийм. Буулж болохгүй. Буулж болохгүй. За, асуугаарай, Индра. Хамгийн анх хэзээ бие биенээ хайрласан бэ? Хайрласан бэ? Харсан бэ? Харсан бэ? Харсан бэ? Аха. Хамгийн анх бие биенээ хэзээ харсан бэ? За, он бич. 2006 оны 9 сарын 1. Мөн үү? 6 оны 9 сарын 1. Ямар жижиг юм бэ? Тэнд харагдаж байгаа Аа, за. За, окей. За, таарсан шүү. Чи яг мэдчихээн гэсэн. За, нэг 14 асуулт байгаа. Тэгээд нэг оноотой боллоо. За. За, Индра, хоёр дахь нь. Моло бужанг хамгийн анх хамгийн удаан хүлээж байсан газар. Мөлөө бүжинг хамгийн удаан хүлээж байсан газар аа. Аха. Мөлөө бүжинг хамгийн удаан хүлээж байсан газар. Хамгийн удаан хүлээж байсан газар аа. Аха. Юу юм? Хамгийн удаан. Хамгийн удаан уулзах гээд одоо хамгийн удаан хүлээж байсан газар. За. За. Жапан. Юу? Юу юм? Уулзах гээд хамгийн удаан хүлээж байсан газар. Түмэн дандаа юу? Үгүй, нэг удаа. Төв номын санг би удаан хүлээсэн үү? Тийм шүү дээ. Мартчихжээ. Мартчихжээ. Тий. Ямар сонин. Хэдэн цаг хүлээсэн? Бараг 2 цаг. Чи яасан? Тэгээ би 2 цагийн дараа ирсэн уулзах цагаас. Яагаад? Нэ? Яагаад? Харин тэгэл хоцроод ирэхгүй юу? Юу 2 цаг газар чи. Одоо уур хүрчлээ. Би чам бараг явцсан байх гэж байсан. Байж ирсэн. Би өөрөө бараг 2 цаг хоцроод ирсэн биш үү? Гэхдээ чи яг байж ирсэн. Би яагаад 2 цаг хүлээж тий? Тэгээ дараа нь хаачлаа. Тэгээ дараа нь зарим газар явлаа. Юу санахгүй байна. Би тэгж хүн удаан хүлээдэггүй дээ. Ямар сайн санахгүй байна. Санахгүй. Пүүх, ямар аюултай юм бэ за. За, дараагийн асуулт. За, энэ асуугаарай. Мөлөө хэдэн он хэдэн сард Японд ирсэн бэ? Хэдэн он хэдэн сард Японд ирсэн бэ? Би өөрөө мэднэ штэ. Би бас энийг оролдсон байгаа. Энэ зүгээр асуулт авчихлаа шүү. Аа, за. 9 сар лөө. Би ар мэдэхгүй байсан. За. За. 10 оны 9 сар. Үгүй тийм штэ. Өө, биш. Гайхалтай юу би бас андууч. Одоо мандад Өө, тийм. 8 он штэ. Тий. Өө, ямар мангар. 2008 оны 9 сарын 17. За. За, хоёр таарсангүй. Юу 10 гэхээр юу л гэж бодлоо штэ. За, 3-аас 1 л юм байна. За, ээж охин асуугаарай. За. Мологийн хамгийн дуртай кино. Би мэдэн. Энэ аймар инээдтэй байхгүй юу? За. За. Титаник. Titanic. Ее. За, зөв байна. Жоохон эмо юу. За. За, дараагийн. За, асуугаарай, Индра. Бүжингийн хамгийн дуртай кино жанр. Жанр шүү. Жанр аа. Тэр одоо нөгөө нэг цагдаа магдаа акшн юм болов? А, тэгдэм үү тэрийг? Мэдэхгүй. Мөртөг зөрдөг штэ кино гэдэг юу гэдэг. За. Харуулъя. За, акшн мөрдөгчтэй тийм кино. Мөрдөгчтэй. Таарсан уу? Таарсан. За. Дараагийн асуулт. Моло хэдэн малттай бэ? Малтай. Мал байхгүй шүү дээ. Малгай тавь. Малгай. Малгай. Аа, малгай тавь. Яа, энэ малгай. Би өөрөөс мэдэхгүй юм шүү дээ. Нэг л шүү дээ. За нэг. Гэхдээ тийм амар удаан мудаан тоолохгүй шүү дээ. Зүгээр байгаа байдлаараа. За зүгээр шууд тоовол. За. За. 6. 10. Таарсангүй. Таарсангүй. Чамд арай л их байгаа шүү. 6-аас их байл байд юм бэ. Тийм үү? Тийм. Арай 6 6 арай бага шүү. За. Би хамгийн За хамгийн сүүлчийнх нь. За. Бүжингийн сүүлчийнх. За. Дуртай онгоо. Өнгө. Өнгө. Оо. За. Цэнхэр. Цэнхэр. За, за. Энэ долоон асуултаас дөрөв таарсан юм шиг. Тийм бэ. Тий? За 7-аас 4. 7-оос 4. За. За одоо миний бэлэн. Аха. Бүжинд өгч байсан хамгийн том төрсөн өдрийн бэлэг. Аа, тэгээд хэд оныг бичих юм уу? Оныг бичиж. А эсвэл бэлгийг бичих юм уу? Мэ бэлгийг бичнэ. За оныг бас бичих үү? За би мэдэхгүй. Аль нэгийг сонго. За хоёулыг бичээ за. Аа. 一つだけ。 За. Аа. За. 2007 CD. оны 2007 оны 12 сарын 22. Юу юм? CD. CD. За таалаа. Анхны тайлан тоглолтын CD гарч ирлээ. CD бас бэлэглэлээ дамжсан хүн шүү дээ. За. Индраг анх орсон гэдгээ хаана хэлж байсан бэ? Аа, юу гэсэн үг? Индра жирэмсэн болсон байна гэдгийг хаана хэлж байсан бэ гэж ш надаа. Аа, за. За. Ямар юм? Гэртээ орон дотроо. Яа. За. За таарсан шүү дээ. За. Тийм амар кваши юм байна. За дараагийн. За Индра. Миний гараад ирчихлээ. Гурав дахь асуугаар яаж байгаа. Яач вэ? 2017 он 4 сарын 31-нд юу худалдаж худалдаж авсан бэ? Юу худалдаж авсан бэ? Мгм. パパしかわかんないじゃん。 2017 оны 4 Аа, шижиж авсан. Аа. Аа. Утас. Утас. За. Энэ Ирмүүний төрөх яг өмнөх өдөр нь Тийм ээ. бид гурав лимитийн явж байгаад утас худалдаж аваад тэгсэн маргааш нь Ирмүүн төрж байлаа. Төрсөн тий. Тийм ээ тий. За. Дөрөв дахь асуулт. Хичээж эцэст амар өвдөд явсан шүү тий. За. Энэ жилийн хамгийн гоё төлөвлөгөө юу вэ? Төлөвлөгөө. Төлөвлөгөө. Юу бэ? Тийм. Энэ жилийн хамгийн гоё төлөвлөгөө. Аа. Аа юу юм? За бодооч 5 5 тооллоо. 1 2 Чиний юу юм бэ? 3 Аа. 4 5. Одоо хэлнэ ээж нь хэлэхээр. Энэний юу Аялал юм? байсан биз дээ. Энэний юу юм? Байсан. За мэдэхгүй. Би юу яав? Би байсан. Зугаалганы юу юм? За аялал гэсэн юм чинь биз дээ. Зугаалах. Тийм. Аялал гэсэн юм чинь. Хаана зугаалсан? Гадаад руу. За тав дахь нь ээж охин асуурай. Хигашикоганед байсан. байхад гэрийн орны тоо хэд бэ? Гэрийн өрөөний тоо. Тийм, Хигашикоганед амьдардаг байсан гэрийн өрөөний тоо нь шүү дээ. За. За. Хоёр. Йоо. Хоёр тэгш долоо төхөө. Долоо шүү дээ. Аа? 0 0 өрөө. Биш ээ, биш. Юу вэ энэ өрөө нь нөгөө нэг тоо байдаг үстэй. Оо, гайхлаа штэ. Өрөөний дугаар гэж штэ тэр чинь. Өрөөний дугаар. Тоо гэхэр чинь тэр чинь тооцогдохгүй энэ шал. Йой. Ойлгосонгүй штэ асуултаа. Долоон өрөөний дотор амьдрах. Тэр чинь өрөөний тоо гэхэр чинь өрөөнийхөө ингэ доторх хуваарилтыг нь хэлдэг байхгүй юу? Дугаар гэхэр чинь гаднах номерыг. Өрөөний дугаар аа. За, энэ ингээл таарсангүй штэ. Таарсангүй. Бас монгол хэл бас мэдчихэж байгаа шүү. За, 6 дахь асуулт. Хамгийн анх хэзээ үнссэн бэ? Хамгийн анх хэзээ би чамайг үнссэн бэ гэж. Аа. Юу лээ энэ чинь 2000. За. За. 2006 оны 5 сарын 29. Йоо, 7 он штэ. А тий 7 он шүү. За, ястай том алдлаа да. Өө. За, 7 дахь нь асуугаарай. За. Мөлөө анх хэзээ Японд ирсэн бэ? Оо, энэ түрүүнд давхцсан. Тэгвэл байхгүй. Байхгүй бай. За, ингэ болоо. За, тэгвэл 13 асуултнаас за энэ 1 2 4 юм уу те? Тийм байна. Дөрөв дээр 4 4. Юу вэ? 8 юм уу? 13-аас 8 юм уу? Тийм. 5 нь алдсан биш. 5 нь алдсан уу? Энэ гэхдээ сая би жоохон ханга алдчихлаа. Тийм, чи сүүлийн нэг тэгээд тэр өмнөхийг бол ойлгосонгүй, асуултаа ойлгосонгүй шүү. Тэгэхээр хоёр бол жоохон юу аашаа 10-ыг бол авах боломжтой байсан. За, ингээд за ер нь бол нэг 15 хүртэлх асуулт асуугаад тэгээд Хэнийг дуудах юм челленж? Харин тий одоо эхлэх гээд шүү дээ. Би хоёр найзаагаа, чи хоёр найзаагаа. Тэгээ хосоороо дөрвөн татах юм. Тийм. За. А Монголд ч амьдарч байж болно, Японд ч амьдарч байж болно, хаа ч амьдарч байж болно. За. За, тэгээ видеогоо яаж хийхээ өөртөө мэдэрээ. Гэхдээ заавалчгүй видео хий. За. За, би хэн хоёрыг дуудлаа. Японд байдаг Энхмаа Шинэ хоёрыг дуудлаа. За. Энхмаа Шинэ хоёр. Би одоо нэг нэгээр ингэж байна. Би бодож штэ. За, би Монголд байгаа хоёр найз Лавга Зулуу хоёрыг дуудлаа. Лавга Зулуу хоёроо. Тийм. За, жоохон энэ хийчих хүмүүсийг дуудахгүй болохгүй шүү. Хийхгүй хүмүүсийг дуудчих юм бол тэгээ зогсож штэ тий. Тийм. За, яг Японд амьдарч байгаа хүмүүсээс за би Марлаа оч хоёрыг дуудчих. Оч бараг хийхгүй болов. Марлаа чирээд хэлчих. Марлаа энэ угаасаа челленж хийгээд байсан байхгүй. Тэгээ Марлаа оч хоёрыг дуудчих. За. Би багийн гэрлээ хоёрыг дуудлаа. Багийн гэрлээ хоёроо. Тийм. Аа, энд байгаа юу? За, окей. Багийн хийх юм болов да. Баг хийж дээ. За, тэгээд хэрвээ дуудагдаагүй байх юм бол биш ээ. Дуудагдаад хийгээгүй байх юм бол бид хоёрыг одоо нэг хүслийг биелүүлэх хэрэгтэй болно. Сонгоход хэцүү шээ. Үгүй ямар ч байсан нэг хүслийг биелүүлэх хэрэгтэй юу болно шүү. Тэгээд ингээ автоматар ийм одоо хүсэл биелүүлэх челленжид орж байгаа учраас сайн юмаа сайн биелүүлээрэй. За, тэгээд дуусаа. За, bye bye. Үзээгүй байх юм бол яах юм? Үзээгүй байх. Оо, таглана. Оо, тааглана шүү. Одоо ингэ Facebook дээр таглаад хийгээд Тийм. хийгээд юм байна шүү. За. Тэгээд амжилт хүсье. За. Bye bye. Bye bye.